За энэ зурх тасаасан ч тэр, утас асаасан ч тэр, за энэ байнгын хоруудын хурлаар хилцэж байгаа асуудлын хоёр асуудал дутмын нэг нь хулгайн асуудал яригч. Энэ хулгайн асуудал дээр одоо цэг таммаар байна. Их хурлын дарга. Бидний эндээс тэр хуулийн ялтын байгууллагын дарганы томилоод явуулсан бол одоо мэдээлэл аммаар байна. Үнэхэрийн хулгай хийгдээд байгаа юм, хийгдэхгүй байгаа юм уу? Үний юм уу, худлаа юм одоо цэг таммаар. Иргэдтэй уулзсан ч хулгай ярьж байна. Зурх тасаасан ч хулгай ярьж байна. Өчтөрийн байнгын орооны хоёр асуудлын нэг нь хулгай ярьж байна. Түр хорооны асуудал ярьж байна, сонсголын асуудал ярьж байна. Хариу өгөх хүн байдаг. Энэ хуулийн ялтын байгууллага чинь байгаа юм болвол энэ үнэн, энэ худлаа гэд дэнслэмээр байна. Хэдий хүртэл ингэж явах гэсэн бэ? Тэр хүмүүсээ дуудаад авчаа суулгалт байна чуулган дээр. Арайд энд чинь штэ. За, гаавын гишүүн тэр авилгатай холбоотой энэ янз бүрийн нийгэмд үүсэж байгаа хардлага сэргэлттэй холбоотой асуултыг асууж байна. За, засгийн газар өөрөө нөгөө нэг минут. За, гүйцэг хариулчих. Ерхий сайд 1 минут. Засгийн газар өөрөө мөрдөн шалах алба биш гэдгийг гаавын гишүүн сайн мэднэ. Засгийн газар. Засгийн газар бол хууль хэрэгжүүлэх үүрэгтэй. Гэмт хэрэгтээ тэмцэх үүрэгтэй. Тэгэхээр би хуулийн байгууллагуудаас одоо мэдээллийг шаардж байгаа. Хуулийн байгууллагууд ажиллаа хийх хэрэгтэй. Нийгэмд үүссэн хардлагт сэргэлтийг хоёр талд нь гаргах хэрэгтэй. Энэ хулгай дээрэмд холбогдсон янз бүрийн авилга ашиг сонирхлын зөрчилдөөн нөхдүүд тэр хуулийн байгууллагад очиж шалгуулах хэрэгтэй. Гэм буруута үгүүн тогтоогдоогүй ээжиж шудраг үнний дуу хоолой болоод дээгүр доогуур гүйлдээд байхс хэрэггүй. Энэ мега төслүүдийг шалгах ажлын хэсэг байгуулсан. Тэрний ард ямар нэгэн ашиг сонирхол байвал танилын нүур халуун хэдий боловч та бидний ирээдүй хайран байна гэд хариуцлага тооцсон шүү гэдгийг хэлчихье. Хуулийн байгууллага ажиллаа хий. Шаардлагатай мэдээлэлээр Улсын хурлын гишүүд тодорхой асуудлаар асуулт тавих, нийтийн сонсгол зохион байгуулах, хянан шалгах, төр хороо байгуулах гэдээ бас энэ хууль зөрчиж байгаа бол олон нийтийн анхаарал татсан нийгмийн эдийн засгийн амьдралд тулгамдсан асуудлуудаар тодорхой санаачлаг гаргаад байнгын хороо чуулганаар хэлэлцүүлэх юм боломж байгаа. Тийм болохоор бас гаан хувь гишүүн бас тэр боломжийг бас ашиглахыг бас танд зөвлөе. За, улсын хурлын хянан шалгалтын хуулийг бол би маш сайн мэднэ Бямцагтарга. Тийм учраас би Бямцагтыг хурлын дараа хандаж хэлээд байгаа. Тэр улсуудад чинь их хурл томьсон. Тэр улсуудтай их хурл хариуцлага ярих боломжтой. Ерөнхий сайд энэ чинь ганцаардаад байна шүү дээ. Бүх юм чинь мухардалд орчод шүү дээ. Их хурл чинь хулаагаас өөр юм яриха болчиход байна шүү дээ одоо. Та байнгын орооны хурлуудад нь орж үзсэн үү? Өчтөрийн хоёр байнгын орооны хурлын хоёр асуудлын нэг тутам дандаа хулгаан сонсгол төр орооны л асуудал ярьж байна. Энэ улс чинь хөгжихөө байлаа шүү дээ. Энэ ард түмэн чинь найдар байхгүй болчиход байна. Итгэл гүншил байхгүй байна. Тэгээ гаавын гишүүний үнэ. Одоо ер нь сүүлийн үед хулгаачиг бариараа гэдэг болоод байна шүү. Ер нь бол авилгатаа тэмцэн гэдэг бол ёс зүй ярина гэдэг бол хариуцлага ярина гэдэг бол өөрөө ёс зүйтэй хүн хариуцлага ярьдээ шүү. Одоо хэн нь ялгагдахаа болоод байгаа. Зарим улс төрчид. Тийм учраас засгийн газар бол шаардлагатай нотлох баримтууд, хууль хяналтын байгууллага шаардлагатай мэдээллүүдийг цаг тухайд нь гаргаж өгнө. Нийгэмд үүсэж байгаа мэдээлэл дээрээ дүн шинжилгээ хийж хоёр талд нь гаргах хэрэгтэй. Дээрээс нь би хэлсэн шүү дээ. Би бол төсөл гацаагч биш. Би төсөлд гарцолдог ерөнхий сайд байна. Харин мега төсөл гэдэг нэрийн дор тендер хулгаал өөр хийсэн байдалтай бол хэвлэрэхгүй шүү. Тэрийг чинь зогсооно гэдгийг харин хэлчихье. Тэрэн дээр танил тал хамаагүй шүү. Улсын хурал дээр гаавын гишүүнээ энэ хаврын чуулганаар Монгол Улсын ерөнхий прокурорын ажлын тайлан мэдээллийг сонсох ийм бас дэгтэй. Тэгээ энэ үедээс гэмт хэргийн нөхцөл байдал, эрүүгийн хуулийн хэрэгжилтийн талаар ерөнхий сайд мэдээлэл хийгдэх бах. Энэ үед одоос гишүүд нэлээд бэлтгэлтэй байж тодорхой асуудлуудыг ярьж үнэхээр одоос гэмт хэрэг зөрчил гаргасан байдаг бол хариуцлага хүлээх
бие биенээ гүтгэж гутааж доромжилсан бол бас тэр үнэн зөв нь ялгах худал үннийг нь ийм зүйл ярих ёстой. Улсын их хурлын чуулганы танхимд гишүүд одоо хэлсэн үгэндээ хариуцлага хүлээхгүй гэдэг нэрийн дор бие биенээ гүтгэх, гэмт хэрэгт холбож ярих хэлэх бол бас хэрэгс хэтэрсэн байгаа. Яг дээрээ суудлаа олохгүй бол доороо гүйдлээ олохгүй гэж их хурл нь өөрөөсөө ингээд үнэн ч юм шиг, худлаач юм шиг, гэмт хэрэг хийсэн ч юм шиг, гэмт хэрэг үтгэгдсэн ч юм шиг ийм байдалтай байгаад байгаа бол зохимжгүй байгаа. Тэгэхээр энэ үед одоо улсын ерөнхий прокурорын мэдээллийг сонсох үед энийг л онцгой анхаарч ажиллацгаая. Тэгээ шаардлагатай бол цааш нь тэндээсээ дамжаад дараагийн хяналт шалгалтын бас арга хэрэгслүүдийг бас ашиглах, хэрэглэх бас боломж байгаа.